هاي جايز، ونودري مش لكتير تحتمر نيك بطاقسين خيري نيجوين حتى تجد ايه هاي يو يلي تخو تولي مارش لكتير ليش تسيح ايه نايس اوبشي اوبشيت ان لايك ايه بشين ده برا لازم نروح قلت لك تيجي كنت بدي في جدسن اه انا ساعتها اه هو سنين ده هطل برا هو يا اخره اوكي طيب زينجت بولتس ين بلق ين بلق جاي هو تحيا اوراتي تحيا اوراتي على ديت توت ما تسكول ندلر او تي اوي او هاش اوي تشوش تاشلا اوي تو تشوش ام هاش تي اوي تشي بس ингэ جارا таам ديت توت ماي хичээлт زه تحيا من شي هو يعني من شرط تنين هو يرجع لنتي إن نوتن يرينتي تيرني مري شي شوي شي ياد هوي حالة توتوي وتم هوي ناشت هوي خوتن وش ترى تنوات خيك جاتوكم тэгээд үрж өөрчлөлтөө тоглохоо унзабай хтэй А, бас өнөө юу? Дөөр өнөө үү? Тэл толж. Би чи нэг юм хэл болох уу? Биш. Ба. За тэгээд дөрөвчлээ тоглож. Хөнгө иш болгоч. Авьштай асал. Гошгонолж үзлээ.
Тэгээд яг оо юм чи ямар ятрат юм бэ? Oh my gosh. Тэгээд төлөдөө би яг ирчихлээ тий. Гараад ус гоожуллаа шүү манайхан. Биш нэг ч сүхээр. Ингээд ус. Тэгээд шиг юм байна. Мэдээд нэг ч. Ус явах гэлээ. Бид нэг юм л ийм юм бич. Тэгээд хэсэг удаа дөрвөлээ. Тэгээд яа гэж үтжил аа гэнэ шүү дээ. Ус явах болсон уу аа гэнэ шүү дээ. Гэт. Худаг хийч. Заавал нэг авах уу? Одоо хийсэн шүү. Ана fuck. Намаг үлдээгээд өвчлээ. Наа, no shit. Өвчлээ штэ. Заавал үсгэл. Өвчлээ. Холдож юм дүү. Йой. Шүтэ. Болцно. Оо нөө. Тавд яах. Юугаар хамгийн юм алтч татж яа юугаар. Тэгээ нэг гурван модоор жоохон нэг Анна мама Нутри вид жоохон юм л Дараа нь тэгж яваад байна. Бэм бэм нэр бичлэг юм уу? Бэм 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 мобайлор. Тэгээ нэ. Аа, shit, би бүр галзуур сүрэлцлээ тхүү. За, өнөөдрийн хамт хийсэн бичлэгэд байсан та бүхэндээ баярлалаа. Дараа чатар 2 гээд явуулна гэхгүй бол за, чатар 1 маань автоматар устгдсан байлээ. Тэгээд 1 гэж оруулна. За, бай.